амьржуулах асуудал бол гэмт хэрэг учраас гэмт хэрэгээс өвчлөн сэргийлэх, гэмт хэрэгтэй тэмцэх, илрүүлэх гэдэг олон зүйлд ач холбогдолтой та. 2010 оноос эхлээд Монгол улсад энэ амьржуулах ажил явагдаж байгаа юм байна. Тэгэхээр энэ танилцуулганд байж байгаа тоо сая тэр ажлын гисэн хэлж байгаа тоо хоёр зөрөөд байна л да. Зөрж байна. Тэгээд энэ нэрвчилж хийсэн тооцоо юм уу? Юу юм? Энэ одоо тухайлбал орон юу хотод нийслэлийн хэмжээнд 20032 аймагуудын хэмжээнд 13356 гэдэг ингээд үндэснээр 33,000 камер хэрэгтэй гэсэн сайт энд хариулахдаа 60,000 гэж хариулж байна л да. Тэгэхээр энэ тоо маань одоо ингээд нэмэгдэж бас дахиж тооцож гаргаж ирсэн тоо юм уу гэсэн нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаар асуулт бол энэ урд нь авсан юмнууд ягаад ажиллах байгаа юм бэ? Энэ ч нөт орон нутгийн болон төсвийн хөрөнгөөр худалдаж авсан байгаа шүү дээ. Ягаад ажиллах байгаа? Ягаад төгс шийдэггүй миний анхнаас нь нэгдсэн удирдлагатай болох чиглэлээр ягаад ажиллаагүй? Ягаад тэр үйлчлэгчнүүдийн одоо хийх ажлыг ягаад зохион байгуулаагүй? Бид нар одоо ингээд нэг юм хийхдээ нэг ахсуухс өдөө нэг юм хийж хаяад байдаг л одоо хамгийн энэ хөгжилд саад болж байна шүү дээ. Торгуулийн мөнгө гэж одоо хитэн төгөр цуглардаг юм бэ? Нууц биш бол тэр тоо хэлээч. Жилийн торгуулийн мөнгөөр хичнээн камер худалдаж авах, хичнээн тэр ижүүр нь үйлчлэгээ хийх боломжтой байна. Ийм асуултууд хариултаа. За 85 бүрүүчийн сайн зэрэг. Хууль зүтгэлт дотор яамны хууль зүйн болгох газрын дараа. За Батамрын шинэ асуултанд хариулъя. Яг хуулийн төслийг өргөн мэдүүлснээс хойш бас асуудлууд нэг талаад бас энэ мэдээлүүдээ бас шинжилсэн байгаа. Энэ шинжилсэн мэдээлэл төр гарч байгаа олон танилцуулгын жоохон тоонууд бас зөрж байгаа. Ер нь зүгээр энийг бол иж бүрнээрэн судлаа нэлийн бүрэн байх одоо хамгийн дээд түвшинд нүртлийн тоог нь бол үндсэндээ гаргаж сүүлийн байдлаар манай цагдаагийн өнөөх газраас танилцуулсан байж байгаа. За нөгөө төгөөртэй энэ тавигдж байгаа улсын хэмжээнд тавигдж байгаа камерууд нь зарим нь улсын төсвөөр тавигддаг, зарим нь орон нутгийн төсвөөр тавигдж байгаа. Энэ өөрөө эргээд нэгдсэн стандарт байхгүй байсан. Үүнийг сая 19 онд баталсан гэмтрэг зөрчлөөс урьдсан сэргийлэх хууль болон цагдаагийн албаны хуулиар ерөнхийдөө энэ гудамж талбай тавьж байгаа энэ камерын системийн нэгдсэн стандартыг болох ёстой гэд энэ нэгдсэн стандарт нь ер нь батлагдаад явж байгаа. За энэ өөрөө эргээд бас нэгдсэн стандартаа байрлуулахаас гадна хүний эрхийг зөрчихгүй байх ёстой. Яг ямар байршилд, ямар өнцгөр, ямар хэмжээнд одоо ажиллаж явах ёстой гэдэг энэ зүйлүүд нь бол нэгдсэн стандарттай болсон байж байгаа. Тэгэхээр цаашдаа ер нь бол энийг улсын хэмжээнд нэгдсэн стандартаар тавиад ирэхээр энэ үргүү зардал буюу тавьчаад ашиглалт одоо юу гэдэг ажилтгүй хоорондоо холбогддгүй эргээд энэ нөгөө чанарын шаардлага хангадгүй чи тийм ийм зүйлүүд бол байхгүй болно гэж үзэж байгаа. За дээрээс нь яг ер нь зүгээр ачлалт хамгаалтын асуудал хин хариуцсан байхгүй байгаа. Тавиад өрхтөг. Энэ тавиад өрхөөр энэ камер гэдэг зүйл маань өөрөө эргээ тоосроо дарагдах ч гэдэм юм. Энэ өвөл зүний юм дээр зайшгүй одоо бас зүйлүүдийг засаж сайжруул торж явахгүй бол маш хөрөнгө зараа тавьдаг энийг арчлан хамгаалах эзэнгүү болохоор ингэ явж байгаа. Энийг бас энэ хуулиар тодруулж аймаг нийслэлийн иргэдийн төлөөчтэй хурал нь бас энэ асуудлаа зардал мөнгө гаргаад хариуцаад яваа гэдэг ийм чиглэлийг бас илүү их тодорхой олж өгч байгаа. За ер нь бол яг торгуул шийтгэлийн бас орж байгаа орлого бол үндсэндээ яг нэгдсэн байдлаар тоостат дэс гарахгүй байгаа усын хэмжээ. Энэ нэг орон нутгийн төсөвт ордог учраас харилцан адилгүй байгаа. Гэхдээ дунджаар бол үндсэндээ энэ цаг замын хөдөлгөөний эсрэг торгуул шийтгэлийн одоо орж байгаа орлого гэхэд нэг 70 орчим тэрбум төгрөг байгаа. Гэхдээ энийг бас төлүүлж чадж гинөө гэдэг нэг асуудал байгаа. Тэгэхээр бид ер нь цаашдаа яг энэ одоо торгуул шийтгэлийг төлөхгүй байгаа хүмүүст ямар албатлагын арга хэмжээ хөшүүрүүд хэрэглэх юм бэ гэдэг зүйлүүдийг бас зөрчлийн үйлэн шийдсэн хариулга, зөрчлийн процессын үйлэн шийдсэн нэмэлт өөрчлөлтийг бас засгийн газар удахгүй өргөн барьхаар төлүүлж байгаа. Энд дээрээ бас илүү их тодруулж оруулж ирж байгаа. Гэхдээ нэг талтаа торох биш, магадгүй цаг хугацаанд нь бас иргэд төлж байгаа бол түүнийг бас урамшуулж хөнгөлөх асуудал бас энэ хуулийн төсөл дээр бас давхар орж ирж байгаа гэдэг зүйлийг хэлмээр байгаа. Тэгэхээр энэ камер гэдэг зүйл бол гэмтрэг зөрчлөөс урьдсан сэргийлэх, таслан зогсоох илрүүлэхтэр хамгийн одоо чухал арга хэрэгслээ гэдэг та таны хэлж байгаа энэ одоо зүйлийг бол дэмжиж байна. За баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.